Өдрийн буянтай төмөн амгалан альтгий өнөөдөр намын тэрүүн сарын шинийн 7-ны өдөр байгаа. За энэ өдөр бол Бэргэн Пова буюу Боттийн номыг Америк нэгдсэн улсын Шикаго Радна Шири Сангатуин бислэглийн Самади бислэглийн их багш Түрбур Энчин Дөржирэн бужи багш хөтлөнө. За тэгээ энэ ном маань жүд дамжлаг буюу үдсийг бүртгээд мөн нийтдээ хамтаараа унших ийм ном байгаа. За тэгээ өнөөдөр энэ номдэр залрын хэсэн та бүхний бас амгалан альтах ялдамд Түрбур Энчин Дөржирэн бужи багшийнхаа товч намтрыг та бүхэнд танилцуулъя. Бэргэн Гаржитба очирт хөлөгний ёсны их багш Түрбур Энчин Дөржирэн бужигийн товч намтар. Бэргэн Гаржит ёсны их багш Түрбур Энчин Дөржирэн бужи 1984 онд Төвд орны Хам мужийн Тана хийдэд анх шавлан сууж анханд нь Анги тонлохын саварыг бүрлгүй няндаг жанцан эренбүчи багшаас авч номын арчааныг олонтаа хүртсэн. Тухайлбал Махамудрагийн таван гишүүн зэргэмж гүнсэн ламтны айлбарын гүн өвдөс сансар нирванаас ангиж урхын их төгсгөл буюу зогчин тэргүүтэн олон өвдөс дамжлагыг заалгасан юм а. Тэрээр мөн бүрлгүй тогмод эренбүчи багшаас дэлбүү баясны чакра самбара буюу дэмчиг бурхны эрх авшиг дамжлаг 80 өвдөс зэргийг хүртсэн юм а. 1993 онд Бэргэн Гаржитын их сургуульд элсэн орж Бүдгийн гүн хаан Судар тарны маш олон өвдс шамдан суралцсан байна. 1995 онд Дэрхийн гигэн Бэргэн Жогон Чэсэн Эренбүчи багшаас Гэлэнгийн самарыг хүртсэн ба тэр жилдээ Махамудрагийн анхааран авлага Нямб Дюва Чакра Самбарагийн их тарын уншлагаа гүйцээж дүүргэсэн. 1996 онд Нарубагийн 6 ягжрын гүн бүрийн удирдлагыг хөтлүүлсэн. Түрбур Энчин Дөржирэн бүчи мөн 3 жилийн хугацаатай 2 удаа буюу нийт 6 жилийн бислэглийг 2 удаа үйлдсэн ба Милрава богдын агуй Непалын Лапчи энтгийн Алмара зэрэг ажтд ихтэй дагшин буюу ариун газруудад залран нэм бүтээлж шамдсан бөгөөд илэрхий сайн тэмдгийг үзүүлсэн учраас цаашид үргэлжлүүлэн суух хүсэлтэй байсан ч гэсэн Дэрхийн гигантын Бэргэн Чэцэн Эренбүчи багшийн шахамтуу хүсэлтээр уулнаас бууж энэ этгийг болон Европ, Мексик, Америкийн нэгдсэн улсын
номын төвөөдөд хичээлийг зааж хэлсэн. 2005 онд багш Бэргэн Жогн Чэцэн Рэмбучигийнээс Марпа ламын ёсны хээ базар буюу Жидр бурхны таван бурхны өвдөс дамжлаг эрх авшигийг үрдсэн бөгөөд онцгой сайн шинж тэмдгийг үзүүлэн сайшаагдсан ба Жүбэн буюу бясалгал бүтээлийн их багш хэмээх алдрыг хүртсэн юм. Олон дээдс мэрэгд багш нараас маш олон ном өвдсийг хүртсээр ирсэн бөгөөд одоо барууны орнуудад ихэд алдаршаад байгаа Нарабогийн 6 ном хийгээд Дэлбобо ёсны Дэмчиг бурхны ном уламжлал Махамудра Зогчин зэрэг Нандин ховор номуудыг голлон хөгжүүлж буй багш нарын нэг юм. Өдгөө их багш Жүбэн Чэндэрч Рэмбучийн Америк нэгдсэн улсын Шикаго хот дахь Шикаго Ратна Шири сангаа төвд залан ном айлдвар айлддаг ба мөн Америк нэгдсэн улс Аризона мужийн Чено Валлигийн Гарчин Буддист Институт хэмээх Буддийн шашны төвийн эрхэм нэгэн багш нарын нэг юм а. Жүбэн Чэндэрч Рэмбучи багштан Монгол улсын өвөр баясгалан хамрын хийдэд дээц багш нар Сүсгэн одны урилгаар 2019 оны 8-9-р сард Монгол орно морилон Дээдийн номын аршааны хурыг болгосон юм а. Энэ үед маш олон номын дамжлагыг дамжуулсан ба үүнд Гүрү Дорж Долд, хоёр мотрод гомб мах гал сахиусны жанан, Дүнхөр ёсны шар чунтын жанан, Мэлрав багтын ван, Пүрв Ядам Важракалая бурхны ван, Янсан зангад сахиусны ван авшиг хөтбөрийг гүн дэлгэр айлдаж Мөн Улаанбаатар хотын Ярмагт орших Дээд Бод хийд буюу Жанчвлын хийдэд Авидин Пава буюу Осарчамаа бурхны авшиг сойрхож номын барилгыг сэргээн тогтоож Мөн хааны буулгасан айлдвар зарилгыг биелүүлэн монголчууд бидэнтэй номын барилга ариун өрөөлийг дахин тогтоосон юм а. Америк нэгдсэн улсаас 2002 оны 8-9-р сард Дүрбөрийн Чэндэрч Рэмбучи багштан Будда Бардагчны хамт олон болон Шавнар Сүсгэн олон Мөн Клаб Хаусын Батан мөрөний олон сүсгэн босод олон шавнарын хүсэлтээр Монгол орно дахин залран Налай хотод Эд баялыг арилжуулах Цагаан Замбал бурхны ван авшиг Захван аймагт Нууцын эзэн Очрон бурхны ван авшиг бүтээлийн арга Эрдэнзуу хийдэд Бэргэн Пава Ботид Номын жүд өвдөс Улаанбаатар хотод Дэмчиг Дорж Пагмо Дэмчиг бурхны авшигийг одоо удахгүй хайрлна гигмичлэн олон номуудыг айлдаж байна. Бэргэн Жово Жигдэн Сүмэн гээний буюу 1143-аас 1217 оны үед саатж байсан одоогоос 800 гаруй жилийн өмнө айлдаж хайрлсан хамт төрсөн Махамудра дамжлаг жүдийг удахгүй айлдна. Мөн өнөөдөр Пова буюу Боттын ном үдээс хойш цагаан дарихийн ван авшиг зэрэг Дээдийн номын аршааны хурыг болох болно. Ингээд дээц багш нарын лагшин зарилэг таалал нь ашид батад оршоод дэрэгдэх номын шав нөхөр сэлцсийн үйлс явдал аривтан дэлгэрэх болтугай. За өнөөдөр ингээд номоо эхэлцгээе. Өмнө одоо Мэлбогийн ван авсан мөн Мэлбогийн таван гишүүнд Жигдэн Сүмэнгийн айлтсан таван гишүүнд Махамудрын ном цуссан хүмүүс Мэлбогийн ийм ном байгаа. Энэ ном байгаад энэ номон дээр уншлаг байгаа. Өмнө авралыг одуулах уншлаг хойно ёроол гэж байгаа. За энэ номтой хүмүүс бол хамтран дагаад уншиж болно. Dağla damar cidbin, dağınat para cidbin ge, tarba dan dan cidbin, bardo cid para cidba dan cid, zo cidbin, manam hadanim be simcanam, diva dan dan, dava dam ran, yurtulan amit bayan da para cidbin, cönçürüm bu cid habar Natadar ur hidinger ultekçi taysan nasad hordol ber ultek sa tatar ignik tanel hui ba
хамгийн айлдагчийн хотой төрөх завсар таслан үлдэгч бүхнийг эрхэмд үйлсэн их болсон огторгүй луга сацуу хамаган амгалан луга төгсөж элдэв зовлон луга эгнэш бидэдэд үнхээр тусан их бод ирний түргэнэ олход үйлсүгэ Dinçi tosam acı cimbar tolun ayet Givalak olmaş cimbar tolun ayet Sen givalak oy düdürüne sündenim Sandatan cimbar tolun ayet Givalak ol In tohate derus istid gir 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 kin harın Bihil sitgil gurvar boyundar zarayt moy Is uhi gurtel bihil sitgil gurvar boyundar Zarayt moy in ötür çagas tağım bare Narın dilgir ki gurtel bihil sitgil gurvar Boyundar zarayt moy Sanje jedan soje janan da Janje bardo dani jav soje Daye jen soje be sanan je Dala panje sanje do bar sha Sanje jedan soje janan da Janje bardo dani jav soje Daye jen soje be sanan je Dolo panche sanjen do bar joy Burhan nam hige çodağın Ed noğutar Bati kurtel bi beri tıgma Mini uglay tergüten ulsem Bayna hama gattin tosin tol Burhan bu tek baltoğa Manam hadanem bi Hamce devatan devi cudan Dandan bir cürce, doğaldan doğalci, cürdan bir cürce. Doğal mipi de o adamı bir cürce, girinçekten nidan bir vidanımda ne bir cürce. Manam kadanim besin canımca, devadan devi cürdan dan bir cürce, doğaldan doğalci, cürdan bir cürce. Doğal mipi de o adamı dal var cürce, girinçekten nidan Dom bir vedanyam dan öbür cürcek Aktırıgı doğa saçı ek basan hamagen Amadan yege damadan geç atkan doğa Tögüldür bak doğa Zavdan yege zavdan geç atkan doğa Hatça bak doğa Ağa zavdan ki amadan doğa Hiç hatça bak doğa Ön gözlü hoca kurdu, hayır doğa, haftasını tek saksı da, orşu kol toğa. Saşı bu cüz uca, meda damrı rölenşi, nida cembadi, sanye şindu meydi. Olayı da gönlüm da jela Jöt bar joy Gongur diva dağın Radna mandala pradin za suha Simya namci samba da Loye cebra cedaba I'm to mukne sana yambar bey boga ayon lik pa adın hige tegondar ik pa nitin hudugni altur dedi nomi hurdi irgudun sayra hanu Malvan
За өнөөдөр та бүхэн тарагдсан байгаа. Энэ номыг 2-3 удаа хэвлсэн байдаг. За мөн орчуулсан чи Хатанбаатарт маш их баярлаж байна. Мөн дээрэс нь эхний Эрдэнэзуу тарагдсан номыг хэвлэлтэнд өглөгийн эзэн болсон Болор Туя, Болор Цэцэг, Нямсрын тэргуутн эдгээр буйны садангууд өглөгийн эзэд баярлаж байна. Мөн энэ номыг бас дахин бүтээхэд ялангуяа одоо энэ номыг дахин хэвлэхэд өглөгийн эзэн болсон Бэрэн гарч төсний очир төлөгний их багш Дүрбөр Энчендэр Жирэмбуучны лампны айлчлал зориулан Хайртав Бат Магна түүний хойтын буйн зориулан Амар Баярын ах дүү төрөл төрөлдөөс нь дахин хэвлсэн. Ингээд номын цагаан буйн дэлгэрэх болтугай гэж өрөөж байна. За эхлээд одоо багш маань бидэнд энэ Бэрэгэн Пова буюу Боттийн ном Потит гэж нэрлдэг энэ номын лүнг айлтгах чинь лүнг гэдэг маань багшаас шавд уламжлан чихнээс аман гэгэнээс нь сонорт дамждаг сонорын дамжлага юм аа. Тийм учраас бид нар энэ лүнг сайн сонсох хэрэгтэй. За энэ үед бол өөр юм бийг Дурж Пагма буюу очирд гахад толгойд их Важир Югини гэдэг бурхны дүрд бяцлагж бодоорой. Одоо энэ үед нэ нидүй наа царава шавье нидүй наа шавье гом досара шавье я гом юм ба мачан досара тадан дэ ша юм гом е ба чан дэ сори стори пам дис малас кам ба юра. За ингээд Дурж Пагма бурхан гэж ямар бурхан байна вэ гэхээр хоосон чанарын номын ягараас өөрийн сэтгэлийн уугийн өөрийн дотоод сэтгэл болох нарийн сэтгэлийг бяцлагаад тэр нарийн сэтгэлээс өвөр ямагт өөрөө агшин зурд нэгэн агшин дотор очирт эгүүзэр ихийн лагшинтай Дурж Налчирма Бадмаргийн улаан өнгөтэй 2-1-3-тай гол 1-3 нь итгэл үнэмшил нь нэлтэд тодорхой 3 мм-ээр иргэшээсэн соёо нөчөөхөн давхарлан зөрсөн хоёрдох нь болохоор зэрэг энэ баруун чихнийхээ араас гарсан зэрлэг гахаа гэх юм уу тийм тэргүүнтэй зэрлэг гахаан тэргүүнтэй ийм хоёр тэргүүнтэй Бажигийн буюу
дөрж багмаа болох юм болсон гэж хэлгаа. Ба тийг гобын на цаа омас цаа омас яруу. Цаа ома. Я цаа ома я сэндэчэно. Цаа ома чингон бо намаро. За тэгээ түүний тэр важрыгний бурхны гол төвд нь гол судал байгаа. Тэг бид нэр өөрсдийн бидний дотоод биеийн дотор 3 судал 6 хүрд байдаг. Тэг тэр 3 судлын гол судал нь болохоор аваадуудын судал. Аваадуудын судлыг сайн бодож бичлээ. Тэг тэр аваадуудын судал нь бол маш нэмгэн яг энэ цэцгийн дилбээ мэт маш нэмгэн. Тэгс мөртлөө зөөлхөн, тэгс мөртлөө хоосон чанартай. За түүний гадна тал нь хөх дотор тал нь улаан өнгөтэй ингэж бичлээ. Оо тэнэ ярны цаам уу нэг дараа л цаас марин санэл санэл цаамаа. За тэгээ бид өөрсдийнхөө толгойн орой буюу яг энэ толгойн яг орой гол судлын дээд их байгаа. Тэр хэсгийн болохоор онгорхоо байгаагаар бодож бичлээ. Энэ нэг эсрэнгийн нөх гэдэг цамбуг гэж нэрлдэг. Энэ бол аваадуудын судлын хамгийн дээд оройн юм байна. Тэр орой бол бүрээний амсрыг дээш нь харуулсан мэт тийм хэлбэртэйгээр бодож бичлээ. Оо таны дада тий нинка нинка юу ра нинка нинка цай чи нэ бэ ма да ма ши юу ба тий гон ла бэ ран нам ши тий дэ чүн чүн дуу дуу сар уу жи. Оо тий бэ ша нэг бол он нам ши бол он нам пар чо юу ра ян пар чо юу ба на. Оо тэр үс нинка бэ ма да ма ши гон юм са. Сэжон сэмас. Бинс. За тэгээд тэр гол судал маань дээдл нь бол орой нь бол онгорхой. А доошогоо гол судал маань доош явсаар явсаар хүснээс доош 4 хуруу доор байрлана. А тэгээд тэр нь болохоор зөв хуруу шил шиг юм уу? Эсвэл хус шиг байна гэж. Зэр хусны үеуд байдагтай адилхан. Тийм хус мэт бодож бичлэгэн. За тэгээд зүрхний хот мандалдаа болохоор улаан өнгийн дөрвөн дэлбэтэй цэцэг түүний дээр миний өөрийн сүнсний мөн чанар улбар шарангтай. Улбар шарангтай байдаг нь юу юм бэ гэхээр эцгээс олсон цагаан тусал, эхээс олсон улаан цус хоёр хоёлаа нийлээд ирэхээр оранж буюу тэр оранж өнг улбар шаранг бий болж байгаа. А тэр улбар шарангтай адилхан тэгсэн мөртлөө хоосон чанартай теглий гэж нэрлэдэг. Энэ бол сэм теглий буюу маш нарийн өөрийн тусал буюу өөрийн сүнсний мөн чанартай сэтгэл юм аа. За тэр сэтгэл дээр маш сайн төвлөрч бичлэх хэрэгтэй. Оо тий. За омаа дээр аа чигч өнөрийн партис касс дээр касс дээр. Кач дээр. За тэгээ энэ үед хамгийн гол юм бол биднээсээ одоо нөгөө зүрхний хот мандалд байгаа теглий буюу тусал. Тэр тусал барчуг буюу одоо нөгөө хиг хиг гэдэг ингээд дээш ингээд унших тэр агшинд дээшээгээ хөөрхөр бэлэн болцсон. Тэгсэн мөртлөө ингээд юм маш хөнгөн. Тэгсэн мөртлөө доороос нь одоо хийгэр түлхэхэд бол дээшээ ингээд үлээхэд өд мэт ингээд юм хөнгөн дээшээ явахаар хөвөн шиг ч юм уу. Тийм хөнгөн байна гэж бодно. А тэгээд тэр толгоон орой буюу цамбуг гэж нэрлэж байгаа эсрэнгийн нөхөс ов онгорхой байх нь шүү. Оо тэнэ франк тивола санжи опами шүүдэл. Санжи опами тэ дява чамба чамба нэ шүү. Гопчаа гэн шүүдэл нэ шүүдэл шүү. За тэгээ энэ үед болохоор бидний өөрийн тэргүүн дээрээ санжа одугмэд буюу Амидива бурхан. Амидива. Амидива бурхан бол монголоор цаглашгүй гэрэлт гэж нэрлдэг. Амидива бурхан залгсан байгаа. Амдио бурхан ингэж залрахтаа хоёр хөлөө буюу хоёр боов гэж нэрлдэг хоёр хөлөө доош нь унжуулаад сандайсан маягтай. Сэндийн дээр одоо тэр эрдний ширэн дээр сандалт суусан маягтай ингэж залрсан байна. Майдер бурханы завлгатай адилхан. Майдер бурхан бол хоёр хөлөө унжуулсан байдагтай ажилхан. Тэгж Амдио бурхан залраад Амдио бурханы одоо баруун хөлийн эрхийн хуруу яг бидний тэр оройн цамбуг буюу ариун нөхийг дарсан байгаагаар бодож бичлээ. Оо тэнэ оо та хайс я парди хайс я лаг хай хай я парва тэнэмши я парга ро тэ хайс хай дүүн лаг гоо
对，还有点把这个上届的下的一边天王的托五十几双人。Hay düğün çekilir var, hay düğün finansı değil mi adıyla? Zaha dege, nom onşu koydu olu, hek geç oda hildik. Hek gittik üsgün olu, yamarak avya gartıgı akhir, ha, i, qa kısın gorgun giyin, neyit birin hek olsun, hek. Demin ças, yag in hek gildiğed, deşege, sünsig deşin, oda onu go, bindu gizine ilçaga, olpur çarın gütü, oryum sünsdiğim onçanırta, ter sitiglik deşin, hori kakşind, der, aminde oburkhani, irhi horoni, yek der, эрхүү хорон дээр нь бидний тэр улаан онгийн бэндүү буюу тусал тэнд хүрч байна гэж бодож бичлэгээрээ. Оо тэнэ хаан зэрэг тийш гаас нь мапаа бүрээс. Тэрний маас таа. За түүний дараад нь амин дэв бурхан гэдэг маань ерөнхийдөө өөрийн энэ поваг дамжуулж байгаа энэ багшийн мөн чанартай ижилхэн. За амин дэв бурхан бол өөрийн завь лам буюу тэ яг язгуурын багштайч бас ижилхэн. Ингэж сайн бодож бичлэгэн. Замун дээрээс нь тэр хэг гэж уншаад амин дэв бурхны хөлийн эрхийн эрхийн хуруунд биний өөрийн бэндүү буюу тэр тусал хөрчгэд дараа нь гаа гэж зөөлөн буулгах гээд тэр хөрсөн газраасаа доошоо өөрийнхөө сүнслийн мөн чанартай тэр бэндүүг доош нь буулгаж зүрхний хурд хүртлэе болгоно. А зүрхний хурдд ирэхэд доор нөгөө дөрвөн дэлбэтэй цэцэг байгаа учраас тэр цэцэг доор нь тосоод авчин. А тэр цэцэг бол хөдлөхгүй шүү. Цэцэг бол байдаг байранд аль байж вэ? Онцгон тэр биндүү дэж доош хөдлөн. Аа тэнэ зэдэнт санжи вопа ми дээр ба. Тэн гоо цавэ лама юм ба. Намба санжи вопа ми юм ба. Отел дюбэ лама самэ кордэ. Дюбэ лама сама. Ла дю самэ кордэ. За энэ үед бол одог мэд буюу амин дива бурхан А цагдшгүй гэрэлт бурхан байна. Одоо инхчингийн орн гэж нэрлэж байгаа. Деважингийн орны гол бурхан юм багам. Тэгэхээр тэр Деважингийн орны бурханы гол амин дэв бурхан өөрийн язгуурын багштай нэгэн мөн чанартай гэж бодож нэгэн үзүр сэтгэлээр бясалгана. За мөн түүнийг тойроод өөрийн дамжлагын олон багш нар маш олон номодыг дамжуулсан, ман жүдгийг хайрлсан эдгээр олон багш нар маань тойрон хүрээлсэн байна гэж сайн бодож бясалгаарай. Оо жиман цаам шарын галаа дүбэ лама цаамаа цала. Ti sanje wopa mi tel tsien, te wopa mi tsepa mi mo wong jor ne, te so zol tsien song zan, te zan tsepa mi no cha song zan. Tsam sha ren karo. Za dara no to horak bisligil baina, ter horak bisligilin uid bol bukh amin dev burkhni oron bugd өөрийн дамжсан олон багш нар ч ингээд дамжсан олон багш нар бүгд өөрийн завь лама буюу язгуурын багш ингээд язгуурын багш өөрөө амид ява бурхан нэм мөн чанартай өөрт буцаж шингэж орж байна гэж бодож хураах бичлэгийг хийнэ. Оо тэнэ what is it you have energy history. За ингээд амин дэв бурхны гол анхны гарсан жүнхэн гэж нэрлдэг. Жүнхэн гэдэг нь одоо уг гарвал юм аа. Тэгээд тэг уг гарвыг та бүхэн танилцуулъя. За та бүхэн судар байгуул дөрөвдүгээр хуудсан дээр байгаа. Ер нь пова гэж ямар учиртай вэ? По тед гэж одоо нэрлдэг. Энэ повагийн үүдс бол маш нандин үүдс юм байна маа. За тэгээд пова гэдэг номыг өгөх цагт сэтгэлийн үндсийг хөдөлж ариун оронд юулах тухай сургаал гэж юм сургаал байна. Тэгээ манай ард түмний уламжлалаар хүн нас нөхчөхөд ар гэрийн хин нэгэн эрдэмтэй ламд хүсэлтийг айлтгаад хойдхыг нь даатгадаг. Талигачийн хойдход зориулж үйлдэх номын үйл олон боловчийг хамгаас анс ихтэй нь поттийн ном юм шүү. Очир төлөгний ёсны өтер төргнээ гэтлэхэн нэгэн мөр болсон энэ номыг өөрийн үхэл эрхийн цагт маш их дадсан нэгэн бэр бас талигачийн сүнсийг инхчин буюу Деважингийн орон Сухавадийн орон гэж нэрлдэг. Энэ Сухавади гэдэг нь санскрит нэрээр төвдөр бол Деважин, монголоор бол Инхчингийн орон гэж. Тэгэхээр энэ оронд хөдөлхийн тухайд энэ пова буюу Боттийн номыг үлдэнэ. Боттийг үлдэгчээр зөвхөн нэг эрх авшигийг хүрцэн төдийхэн биш бас сэтгэлийн мөн чанар тэргүүлэн холбогдох ном сургаалуудыг судлаад сэтгэл маш их найрлаад аглах сууж бислэл нямбыг тодорхой тэмдэг илэртэл улмаар бүр гармгай сайн дадтлаа үйлцэн нэгэн байх ёстой шүү. Ийхүү бислэл нямбыг үйлдэхин үед бүхэл магтаа эрхийн цаг таних ёстой хэмээх эрх авшигийн үер
багшаас сонссон энэхүү дохио тэмдгүүд илтэд ургадаг юм аа. Үүний хойно тэрээ сая бусдын ном дадлагыг хөтлөж болох ба боттын номоо адаглаад сард нэг удаа үйлдэж байх ёстой юм аа. Энэ сард нэг удаа байж болно, хоёр удаа байж болно. Яг гэвэл шинийн 15 битүүн гэсэн хоёр өдөр. Яа шинийн 15 битүүн хоёрт бол бидний гол бүх хий, гадаад хий бүгд одоо дотгошоо хураагддаг. Тийм учраас бид нар шинийн 15 битүүн хоёрт хамрынхаа нүхийг ингээ бөглөөд юм уу? Ингээд амьсгалаад үцхэр зэрэг хоёулаа онгорхоо байдгийн шүү. Тэгээд энэ өдрүүдэд яг пава үйлч юм хэр бидний энэ гол судал бол маш сайхан ариусан байдаг аа гэж. За ийм учиртай. За цаашлаад өөрийн үхлийг эрхийн цагт мөнөх дохио тэмдгүүдэд сайтар мэдээд хэдийн танил тасал болсон тул маш их амарлонгүй бөгөөд тэгшэд барих сэтгэлээр аминд явбархантай нүүр тулдаг аа. Увцсыг олж өөрийн хийгээд амтны тусыг бүтээхэд номын эрх авчгийг хүртсэн багштай сүслэж сүжиглэж итгэмжлэх сэтгэл маш чухал. Үнэхээр сүслэн итгэмжлэх сэтгэлийг агуулан үлдэж чадвас олох хүрн үтер түргэн бөгөөд хүчтэй. Хэрвээ сүсэг төдий ч гэсэн их биш бол үр тэрчлэн түүнд дунд зэрэг харин сүсэг багхан бол хичнээн шандаж зүтгэвч олох сайн үргүй байх гэгчлэн байдаг аа. Энэ дандрын тантрын номын альдвараас альцсан байдаг. Хэдий бүр өдөр тутам ариун нэгний амийг тасалсан завсаргүй таван хар нүглийг үйлдсэн асар их нүгэл хилэнцэд нэгэн байвч пова буюу боттын номыг үйлдвэс хамаг нүглээ бараад ариусган чаднаа. Энэ бөгөөс их нүгэл үйлдсэн хүмүүсийн ёр хамаг амтны өтөр түргэн гэтлэх илтгийгэд нууцын замуур юм юм шүү. Үржээрэнбүчи бурхан буюу Лом Бадамжина бурханы зарилгаас бяцлал үйлдснээр хамаг бүгдээр бурханы утгыг олж болно. Харин энэ бяцлалыг Маа Гомби буюу Шамдал үгүй аян зөнгөөрөө төгс хийгээд утгыг олж бод утг төрнө хэмээн нэрийдсэн байдаг. Мөн Марава гэгэнээс айлтгахдаа ертөнцид 9 үуд байх ба тэдгээрийн нэг нь их мутрын буюу Махамудрагийн үуд бөлгөө. Хэрвээ 9 үудийг хаач чадвас тонилхон хутгийг олох нь эргэлзээгүй. За одоо 9 үудэд маань тэр хамгийн сүүлийнх нь болохоор энэ цамбуг буюу орой нүхийг хилж байгаа. За Марав Лозовагийн зарилгаас альцсан байна. Өдөөгөөс боттын номд шамдаад цагаас цагт ариусхан ариусхан үлдвэс үхэл эрхийн цагт аливаа гомдол цөхрөлгүй нүүр тулах болно. Харин боттын төргөн мөрлөгөө сайтар дадж чадвал үхэх цагт сэтгэл баясгалантай бөгөөд итгэлтэйгээр ажирах болно. За мөн очирт багш нарын альцсан буюу видео дараа гэж нэрлдэг язгуурыг баригч ухааныг баригч олон багш нараас альцсан энэ сургаал би түүнд пова намын эрх авшигийг хүрсэн төдийгийн ач үрсэн үхэх цагт ухаан саруул байдаг. Айх аюулгүй байдаг. Хялар долир харахгүй өтгөн шингэний гоожуулахгүй байх тэргүүтэн олон тус эрдэн байдаг. Хүний бид 9 сүвээр дамжих 9 үүд байх ба пова намын зориг нь үхэх цагт сэтгэлийн үнцийг толгон орон үдээр гаргаж инхчин хэмээх аминд яваа бурхны ариун оронд юулах явдал юм шүү. Юултын гүн нарийн мөр бөгөөс номын чанарыг бяцлах шамдал үгээр аян зөнгөөрө түргэнэ бүтдэг түүний ухааран бүтээх нь маш чухал юм шүү. Энэ бол бурхтын ариун дээд зам мөрөө гэж айлцсан байдаг. За ингээ бэрүүн гарчд ясны их боттын тухай. Чөлөө учрал төгс эрдэнд хүмүүний төрлийг олхоя бэрх нэгэн тул түүний ихэргийг шамшигдуулалгүй шашин ихэрдний номыг зөв сонсох дурдах хийгээд бяцлахын суртахуунаар бүтээж төгс бурхны утгыг олох ёстой юм аа. Өдгөө хэдийгээр бид эрдэнд хүмүүний бие шүтэн үнийг олсон боловч урдчид сануулахгүйгээр хизээмүдгүй гинтэд хөлбөрч одох нь магадтай. Бидний нас маш охор. Эрдгийн элч сахилгаан луга хурдан тул залхуу хойргийн ихээр болж номын дадлаа хойш тавьж явах уу яа. Сэхэрч завдаагүй байтал үхэл лүгэ нүүр тулж мэдэх юм аа. Сэхэрчж завдаагүй байтал үхэл аяндаа хурч ирнэ. Ийхүү үхэл лүгэ нүүр тулахын цагт бултаж цухтахын газаргүй тул хойтын аль нэгэн төрөл өвд үүлийн салхиар хийсгээс өөр арга байхгүй. Энэ цагт ихэд шамдан хураасан эд хөрөнг эвэлж дассан хүмүүс төдийгүй инхий хайртай биесэлтийн аль нь бидэнд тусгалж дийлэхгүй. Агц эрдэнт мом сургаалд туслах юм уу? Шагжамууны бурхан багш бээр хамаг амтны хэрэг зориг хийгээд ухаарн чад харилцсан адилгүй олон төвчин таацуулан Шарвака Барадига Будда хийгээд Махаяна хөлгийн номуудыг үзүүлсэн. Үүнд Махаяна буюу бэлэг чанарын уг шалтгааны хийгээд очирт буюу үрийн шашны хоёр хөлгөн байдаг. Бэлэг чанарын хөлгөн буюу судрын ёсонд тарны номын эрх авшиг хүртэдгүй бүх номууд багтах ба энэ хөлгнөөр гурван их галын хугацааг туулж байж гэгэрдэг. Харин очирт хөлгний ёсонд бурхны хутгийг үүсгэл ба төгсгэлийн зэрэгт зэргийг зэрэгчлэн бүтээж туулдаг олон аргууд байдаг. Үүгээр нэгэн насны
Охорхон богино хугацаанд түргэнэ гээх ийм ажис ихтэй юм аа. Очир төлөгний ёсон дахь нэгэн зүйл хамгаас илэрхий бөгөөд түргэн гээх ном бол Пова юм. Пова номыг үлдвэс хамгаас хүнд нүгэлтэнч гээрж болох хэмээх зарилэг бий. Гарч дүү ёсны үндэсний эцэг лам ихгүйш марба байд гээрлийн хутгийг олох ном сургаад олон ч гэсэн бислэгл үгээр гээрх ном Пова надад бас бие химэн альцсан байд. Анхүү Пова жагчгмаа ном бол үндэс энэ Пованы үндэс ном бөгөөд хамгаас чухал эрдэнэт хүн эрдэнтэй гүн нарийн юулэлтийн номын нэг юм аа. 8-р зууны төвдийн номт хаан Дэсэр Дэвзэн байр энтгийн их шидтэн Гүрүү Бадма Самба буюу Дом Батан Жунай бурхныг төвд орноо залж Самья хийдийг цогцлон байгуулсныг бурхан шашинт нь сайтар мэднэ. Дом Батан Жунай бурхныг Самья хийдээс зүүн хойш 16 км орчимд зайтай орших Чимпүг агуут Нимбүлдэн байх үед Нима сайдын герт нэгэн золгүй явдал тохиожээ. Тухайн үеийн одоо төвдийн нэгэн сайд Нима гэж байсан. Түүний герт нь золгүй явдал тохиолдсон. Нима сайд нэгэн ордноос нөгөө ордон руугаа нүүгээд шөнийн цагаар дэлдүүний гэрэлд зарим нэг эд зүйлээ боож баглаж байгаад гарах үед дэлдүүнээс нь багахан оч үсэрсэн нь их гай барцдын шалтгаан болох байсныг өөрөө ч мэдсэнгүй. Их галт тэр ордон бүхэлдээ шатаж сайдын эцэг хийг оролцуулан 13 хүн бас нэгжгээ тооны адуу малын ам сүйдсэн гэдэг. Ийхүү төрүүлж үсгсэн эцэг ихийнхээ үхлийн шалтгааныг санамсар болгоомжгүйгээр үйлдсэн Нима сайд өөрийгөө хамгаас хүнд гэмт нүгэлтэн болгож ингэж буруутгаж тэгээд би өөрөө гэмтээ гэж ингэж маш их гэмссэн байдаг. Мөн дээрэс нь их уу гашуу болсон. За ингээд Дэсэр Дэвзэн хаан өөрийн эрхэм нэгэн сайдынхаа сэтгэлийн их уу гашуу шаналлыг тайлахыг хүссээд номт хаан байр тэрхүү Чимпүг гэдэг агуйд бичлэн одоод Лом Батан Жунад айлтгал өргсөн байдаг. Лом Батан Жунаа байр эрд хувилгаанаар Аминдява бурхны Арисан орон буюу Диважингийн оронд өөрөө заларсан. Ингээд Нима сайд тэргүүтэн олон амтны зовлон гаслангийн тухай тэрхүү цагжгүй гэрэлт буюу Аминдява бурханд өөрөө айлтгаад тэр мэд амтныг зовлонгоос гэтлэх тусгай нэгэн номыг хайрлахын сойрхол хуйлтыг хүсэж тайлбарсан байдаг. Ингээд Лом Батан Жунаа байр Аминдява бурханаас Боттийн номыг хүртээд Нима сайдад хайрлсанд тэрбэр альва бүх ертөнцийн хэрэг явдлыг огоорч үйлдэн дадуулан дадуусаар яг үххийн цагта Инхчингийн орон буюу Диважингийн орон төрөл юулэгцээ. Тэр үед солонго татах тэргүүтэн олон зүйл тохио тэмдэг үзэгдээд хойно үлдсэн биеэс нь элдв зүйлийн эрдний шүтэн гарсан. Түүнийг төрөл арилцсны дараа Лом Батан Жунаа Боттийн номыг даглаа гамбоо гэд уул байгаа. Тэрхүү уулын ар бэлдэх хар мандал гэж нууранд далдан нуугаад Цурана Ратна гэдэг нэртэй тэрхүү лусын хаанд сахиулаад хожим Нима сайдыг хойдын төрөлдөө Нита Санжэ химэх нэгэн хувилгаан болж мэдлэгт нь тэрхүү номыг өгдөгөө гэж зарилэг болсон байдаг. Үүний хойно Лом Батан Жунаа байр Аргаша Мангас нарын орон дугаа өөд бол заларсан. Үүнээс 350 жилийн дараа Нима сайд нэгэн хончны хүүгэн болоод төрсөн. Ингээд Нита Санжэ хүү алин амтны үхгийг үзэх бүртээ их нүгүслийг төрүүлээд өөлөн хайлдаг их инэрэнгүй сэтгэлтэй нэгэн байсан. Түүний энэх сэтгэлийн шаналлыг тайлбарлуулахын тулд Аминдява бурхан бодтой үзэгдэж энэхүү Боттийн номыг хамаг амтны тусын тулд хайрлсан түүхтэй. Нита Санжэ насан эцсэж буй олон амтанд ил номыг хайрлахад элдв зүйлийн дохой тэмдэг илэрхий үзэгдсэн байдаг. Төд удлгүй лусын хаан байр өрөөнд залран ирээд далд нуусан номын тухай мэдүүлснээр Нита Санжэ хар мандал нуураас энэхүү номыг аваад авсан даруйдаа олон лусад номлосон байдаг. Ийхүү энэ номын хүчээр олон лус дээд сайн төрлийг авцгаасан гэдэг юм аа. Үүний хон олон хүмүүс номыг айлтахад тэдгээр нь бүгд тонлхон хутгийг олцгоосон. Үүнээс хойш олон зууны туршид Боттийн энэ номыг нэгэн насанд зөвхөн нэгэн шавд дамжуулж явсаар Бэргэн Гаржудбаа ёсны багш нарт ирснээр маш дэлгэрч алдарсан юм аа. 12 жилийн бичэн жил буюу Бэргэний их Боттийн ёслыг үлдэж ирсэн уламжлал байдаг. Тиймээс бичэн жилийн Пова бол маш гайхамшигтай юм ном юм. Саяхан 2016 онд Дэрхийн гэнтэн Чицэн Рэмбучи багш хамрын хэдэд морилж энэ бичэн жилийн Пова Боттийн өвдсийг хайрлсан. Пова гүлдэхдээ өөрийгөө улаан лагшин Дурж Пагма буюу Дурж Начмаа бурхны дүрээр бясалгана. За энэ бол зурган дээр байж байгаа. Ангад мөн талигачин Пова гүлдэхдээ бие лагшныг ялангийн өөрөөр байгуулад үлддэг юм аа. Үүнийг маш их дадаж тодорхой дохой тэмдэг үдсний хойно очирт багшаас аман ишийг авч үлдэн шүү. Толгон оройдо цагжгүй гэрэлт одон мэд буюу Аминдява бурхны
суугаад үрээр залах ба түүний хоёр өлмийн эрхий хуруу миний толгоон орой оройн чухамгүй сэтгэлийн үндэс гарах үүднээ хүрэлцэн байна гэж сэтгээрэ. Үүнийг Нямава ёсны ботны номоос иш татвал а өөрийн үзэгдэл аяндан бүтэх инхчингийн орон үүнд үгүйшгүйдээд бэлэг чанар бүрэн төгссөн орны төв өөрөө очир югзэрих 1-3-т 2 мотортой а 2-1-3-тай Нямава ёсонд бол 1-1-3-т 2 моторт вожир югэнийг бислэгдэг бэрэн гарч би ёсонд 2-1-3-тай 2 мотортой лагшны өнг зүс нь улаан ийм вожир югэний бурхны бислэгдэг нүцгэн байгуулсны дүүрээр хутг хийгээд гавлыг барьсан 3 мм окторгойн төвдөр болгоосон хойдын дээд түүний дотор төв судал бүдүүн нарийн нь хулсан сум төдий дор бүрний хов хоосон гэрлийн хөндий зайтай дээд үзүүр төгс орон толгойн оройд онгох доод үзүүр хөөсний дор дүгрэлэгсний гих мэтлэн айлцсан байдаг ингээд ботны номын эрх авшиг бүрцэн хүн завл инхчингийн орны хөрөг дүрэг дүрийг залах хэвээр ма аминд яв бурхны орны зүрийг залуу сайн байдаг мөн аминд яв бурхны хизээ ямагт баруун мөрөн дээрэ эл бодтой залран байна хэмээн бэлсгэж явна мөн энэ бурхны тарин болох ум аминд яв хэри тарныг багада 150 мянган удаа уншиж үлдэх хэрэгтэй замун дээрэс нь дүрэн аваад үдийн судал гэж нэрлэж байгаа тэрхүү судлын хэмжээ бол өөрийн ядам хурууны хэмжээтэй байна. Гарын ядам хурууны хэмжээтэй бүдүүн нарийн нэм тиймэрхүү хэмжээтэй байна шүү. Тэнд сомо бий яа юувэ? Бүгд нь ном байгаа яа. Бүгд нэр ном авсан уу? Дайнг надад юу нэг юм зэмэн. За ингээд эхэнд нь бүгдээрээ ачаал лам багшны солидваа уншия. За түрүүн бол аварлыг одуулчихсан, аварл айлтгах цагжгүй дөрвийг бяслгасан сайн суур буюу үндэсний залбирал буюу 21 дэх хуудас. Solo and the soul, Jojin Jinjedo,
Salvante Santa Georgine la Shige Jebre Prezare Boce Som Shige Bejo Brahma Boce Togom Demze Shige Lodella Salvante Santa Georgine la Chambala Maitu Jejo Brele Şatı dambanyan da salzadva Tümü damzen çöcel cönela Solvan de sota cöcüncelo Rürün on cözebela meşa Ötü çözü yitam cinkorla Vahçı sütü handa çöcela Solvan de sota cücüncilo Dide acı için arbola Kubi solda kibüdi çandı Taksal için doba malugu Çokum veri çindi tovcurgi Pandela mai kuye wancho ta ko ga ju jin zu jo do be de ba na be la na tu ji nga da ya ve ja sa ha te na bra tom ba da re ho ji cha wa Om Bhagre Gum Bhaje Bhaje No Salwan Dev Sotu Jin Sekshe Jin Yilakshe Mata Namne Atan Zolje Nane Lundo Revun zolge Lama ceno Lama ceno Lama ceno Valdan lama Kuşi vancun Nakbol barcun Yönjin zoja do binde banda melanda do jin zadan jal bin jalsa kaden davra dom banda med dor jechama Om Bhagre Gum Bhaje Bhaje No Salwan Dev Sondhu Jin Sekshek Jin Yilak Shek Adon Namne Nadan Zol Jek Doni londo brevo zolje lama jeno lama jeno mando. Çeviri ve Altyazı M.K.
Solovan devso doje seje jenje dovje adonande nada doje donendo bre. Orjan beman jonalo zolvande zolom ho jambar jenje do nurlam ho haje do bar jenje do oysoyde naze bojurmada de o jando je bar jenje do sanje o bamela jantalo Dirdane da sanje da salvande Savdan hava cavar cince da Nirdan hava hacı da var cince da Darsa dene teba cermada Deva cende cevar cince da Sanje vakva meda cantala Tüme namga cattın la zolvande Savdan baba cavar cince do Nürlam ave hacı da var cince do Da soydin maze bacırmada Deva cende cevar cince do Sence haba milo cende do Oydan sana vandra da salvande Savlom bova cümre cinci da Nürlam ave hacı da var cinci da Dası dene zeba cırmada Deva cende cevar cinci da Sence hapa mila çatala Ağa deme lade la salvane Savda baba cavar cince do Nirlam ave ace tadvar cince do La salen seba cermada Deva cende cevar cince do Sence ağa mela çatsa do Çöce sence yansan la salvande Savda baba cavar cinci da Nürde bave hacı da bu cinci da Da sadene çıba cırmatak Deva cende cebra cinci da Sence hapa mela çıksana Tüme madde sancanla zolvande Zalda baba cava cince da Nerede baba hacı dava cince da Dası dene zeba cırmada Deva cende cava cince da Sanca oba mela canza da Yonzo bonzo namjella salvande Savda baba cavar cinci da Nurlum baba hacı davar cinci da Dası dene seba cırmada Deva cende ceva cinci da Sence baba mela çatala Hacı nancı bunca da solvande Savda baba cavar cinci do Nurlu baba hacı davar cinci do Dası dene seba cumada Deva cundu ceva cinci do Sence baba mela canta do Çiftin kocu ratna da solvande Savda baba cavar cinci da Nurlan baba hacı davar cinci da Dası dene çeba cırmada Deva cendu cevar cinci da
Sanje Baba Mela Jatala Deje Jaje Dabala Zolwande Sanle Baba Javar Jinjela Nyele Baba Kaje Dorwa Jinjela Nasa Dene Zeba Jarmada Deva Jendo Jeva Jinjela Sanje Baba Mela Jatala Onca brende namca da solvande zamda bomba cava cincila. Nyurda bave hacı dava cincila da sadene zeba cürmada. Deva cendo ceva cincila sence kapı mela cazala. Konca birinde sambo da solvande zanda baba cava cincino nürle baba hacı dava cincino dası dene sebo cürmada deva cendo ceva cincino sence hapa meza cansalo Rende dudu cacela solvande salda baba cavar cincela. Dülü babi hacı davar cincela da sadene sebo cürmada. Deva cendu cavar cincela sonce baba mida cansada. Onca dondu dondu la solvandı sanda baba cava cincida nürla baba hacı dova cincida dası dene sebo cırmada deva cendu ceva cincida sence bamela cansado Cönce cönsün da solvandı Zavda baba cava cincida Nürlü babi acı dava cincida Dası dene zeba cırmada Deva cendu ceva cincida Sence kaba meda çatala Dende cece nema lavan vande sanla baba cavur cincilo Nurda baba hacı dava cincilo Dası dene cebu cürmada Leva cendu cevu cincilo Sence oba mela cansalo Çabdabi mi cerdin la solvande Savdan bava cavar cincila Nürla bave hacı davar cincila Nasa dene zeba cırmada Deva cendu deva cincila Sence kaba mela çatala Cidu darma dazva solvande Sanda baba cava cincilo Nürla bave hacı dava cincilo Dası dene zeba cırmada Deva cendu ceva cincilo Sence baba mela cansalo Karcın cancı babada solvandı Sandan baba cava cincina Nürlü babi hacı dava cincina Dası din sebo cürmada Deva cendu ceva cincina Sence kaba meda cansala Geçinde de cazın la solvandı Salda baba cavar cincino Nürlü babi hacı davar cincino Dası dırlı sebo cırmada Deva cendu cavar cincino Sence baba mela cansado Rincin cence cecin la solvandı Savda baba cevar cincino
Çocu sancı cancanla solvandı, Tümü madı cancanla solvandı, Yoncu bonzo namcala solvandı, Hacı namcı bonzola solvandı, Cümzün gonca ratnala solvandı, Ritin çocu navala solvandı, Kancı birinle namcala solvandı, Kancı birinle sambala solvandı, Birle dandı çocala solvandı, Kancı dandala solvandı, Yandın çocu cantanla solvandı, Dandın çocu nemala solvandı, Çavda denma yansanla solvandı, Cipsun darma tatala solvandı, Karçın cancovan bola solvandı, Dicin dadı cantanla solvandı, Rincinden bir cancanla solvandı, Kancı tuce nemala solvandı, Lavru çöpe lodala solvandı, Uçı nede tacela solvandı, Çiftun kancı çatala solvandı, Dantun cücü lodala solvandı, Turdun şöpe lodala solvandı, Dantun cücü canala solvandı, Dincin zevila mala solvandı, Savla bomba cobu cincilo, Nürlü bomba hacı dobu cincilo, Dası denesi bu cürmada, Deva cendu cıbırı cincilo, Sonci kopu milu can solu. Hay! Hay! Nadiya ta om budya budya maha budya avre mita budya avre mita budya jana sambar vidvete sarva sarva samsar hare vare shuddha dharma deva gana samudvete subhava vishuddha maha daya vare vare soha Namo Bhagavate Avrimita Ayurjana Subhani Siddhi Tarataya Tathagataya Arahate Samyai Sambhutaya Nadiyata Om Bunya Bunya Maha Bunya Avrimita Bunya Avrimita Bunya Jana Sambharavate Vichita Masarva Samsa Hare Vare Shuddha Dharma Dekha Gana Samudhati Subhava Vichita Maha Dei Vare Vare Namo Bhagavate Avrimita Ayurjana Subhani Siddhi Tarataya Tathagataya Arahate Samyai Sambhutaya Tadiyata Om Bunya Bunya Maha Bunya Avrimita Bunya Avrimita Bunya Jana Sambharate Dede Soma Sarva Samsa Gare Vare Shuddha Dharma Dekha Gana Samudvate Subhava Vishuddha Mahanaya Vare Vare Soha Om Amarani Zivandaya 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 Soha Om Amarani
de zivande soha om mamara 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 de zivande soha Nova jeja malde badi esada kotvarsu sonam diye tamje zevane damna nebe damna tamje de cervan anje balan doba yesret ben zal novan dolvarsu Can cazem cerem boce, mace bana ce cerce. Cevane mame bayan, bana kando bil varışo. Lama gongan zavar solvande, coydu güzerem da solvande. Elle darjen jada solvande damadam pralwa mit barajinjelo jambol bovo jada jambada gundo sambati andesende nevda gunje jeso dalo jenge wate da tamjero Senge gusa ne becen lada, cayne mece din becen lada. Kendi mece de becen lada, cedir aşe mala dubarışa. Torçe can can diluan aroda, marba mela cece gamboba. Omaru bajalvardı gumba, gajun aman amde daşıca. Çece gunze gunce cece cede be nala vanda de gumba. Girince balce damba sede başa tadas, bomba zincir cince. Emahu fatır sanje navada ye ta yasu yaba duje cemada yondu semba duje donanda sanje yansa bayme harcı var Nece nazı bada melayı deva cence cevişin kandı. Taşın dene zebu cırmada deva şence parma çırvaru. Veru cenenen de şandın şu deva dağı mongonda vadi. Çocuğu senge cansın tamcege Gökme doğur cinci davdisa Diyo da banda deryan Ava bodan ayesu ha Cancu sen cörüm buçi Maçı Devane vame baya Kone gondo belvar ölçü Cancu sencarem boci Maci Yeah.
자우거 브리금 보와 노메인 컨트롤 둘 흔들지 왜? 다 보큰 바이럴라. 아르노 초카라. 자 이게 둘 접슬라. 어디로 허이 차가스 차간 데르힌 압식 하르나. 다 바이럴라.